Трампын одоо бас тарифын нөлөөгөөр Хятадын гангийн зах зээл нөлөөдгөө сөргөөр нөлөөлөхөөр за эргээд бас манай нүүрсний зах зээлд сөргөөр нөлөөлөх болов гэсэн юм бас эдийн засгчдын тооцоол юм л да. Тэгэхээр ер нь үнийн хувьд бас нүүрсийг бас нэлээдгүй өөдрөгөөр төсөөлсөн байгаа 100-ээс 104 долларын хавцаа. Харин яг бодит үнийг хараад үзэх юм бол одоо нэлээдгүй буурсан 81 ам долларт бол хэлбэлцэж байна. Тэгэхээр ер нь одоо яг төсвөлийн дүнгээс бол 40 гаруй хувиар буурсан юм үзүүлэлттэй. Тэгэхээр нүүрсний одоо үнийг бас хэр одоо өөдрөгөөр төсөөсөн гэж харж байна. Бас энэ оны зорилттой хүрэх боломжийг бас ямар байдлаар харж байна. Ерөнхийдөө бас сүүлд хэлэхдээ энэ оны эцэс гэхэд нүүрсний экспорт 100 сая одоо тонн хүрэх боломжтой маа гэдгийг бас ярилцлагандаа нэг дурдсан байсан. За нүүрсний экспортын тухай ярихад бол нэлээд олон зүйл яшаар гарна. Тэгэхээр аль болохоор товчхон яриад байна. За Монгол бас өнгөрсөн 3-4 жилийн өмнө 30-аас 40 сая тонн нүүрсийг экспортлж ирсэн тийм. Одоо 80 сая тонн гэдэг чинь 2 дахин өссөн шүү дээ. Том амжилт гарсан байна тийм. Тэгвэл харамсалтай бие хэмжээгээр өсгсөн боловч бид нар үнийн хувьд бол 22 онд хамгийн сайн үн дээр өссөн. 1 тонн нүүрсний экспортын үн. Нэгдүгээрт экспортын орлого, хоёрдугаарт экспортлогч компаниудын төсөв төлсөн татварын тооцоод үзэх юм бол 1 тонн нүүрснээс олсон үр ашиг хамгийн өндөр байсан он бол 22 он. Гэтэл түүнээс хойш буурсан байна шүү дээ. Бид нар бие хэмжээний тухай л яриад байгаа. Үр ашиг огтхон анзаараагүй. Тэгэхээр гадаад худлаанд бид нар экспортод бие хэмжээнээс илүү 1 тонныг илүү үн цэнтэй экспортлох тухай бодлого хэрэгтэй. Тэр цэцмээ одоо сая уулуурхан ажил дөрөв сая хэлчихлээ шүү дээ. Дараагийн 3 жилийн төмөр замын холболт хийх хүртэл одоогийн тээврийн хүчин чадал үүнээс илүү нэмэгдэх боломжгүй байна гэдэг. Тэгэхээр 83-85 сая тонн. Тэгэхээр үүнээс илүү ойрын 3 жилдээ бол айхтар өндөр төсөөлөх хэрэггүй байна. Өндөр төсөөллөө ч гэсэн үн өсөхгүй байна. Тэгэхээр бид нар бие хэмжээгээ өсгөх тусам үн унж шүү дээ. Маш тодорхой. Худалдаа авагч маань ганцхан зах зээл. Нөгөө талын их андуураад байгаа зүйл бол бид нар худалдаа авагч улс маань төвлөрсөн төлөвлөгөөт улс байхгүй. Энийг огт ойлгохгүй. Түүх эдийн бирж ингээд сонсоход гоё юм шиг боловч худалдаа авж байгаа улс маань тэнд өрсөлдөөн бий болохгүй. Төлөвлөгөөний энэ бол зах зээлийн эдийн засаг биш. Ийм учраас одоо сүүлийн жилүүд бирж арилжаа маань багасаад оролцогч багасаад байгаа энэ бол бараг л тодорхой зүйл. Тэгэхээр бид нар төвлөрсөн төлөвлөгөөт улсад өрсөлдөөнөр өмнө хөтлөнө гэдэг бол жоохон фантастик зохион байгуулалт зүйл. Тэгэхээр 1 тонн нүүрсээ бид нар яаж үнцэнтэй болох вэ гэдэг бодлого хэрэгтэй. Гангийн үйлдвэрлэл бол гарцаа авах нь нөлөөлж байна. Хятад улсын хүмүүний ажилт аль хэдийн одоо оргил үе өнгөрцөн байна. 21 оноос хойш одоо хөгжрөлтөөр явж байна. Өмнөх жилүүдэд баримталжсэн дотоодын хэрэглэгээ өсгөх гэдэг бодлого нь үндсэндээ одоо баг үе өнгөрөж байна. Өнгөрсөн оны хятадын 2 их хурлаас оролцсон бодлого бол экспортод илүү орчин үеийн технологийн 3 төрлийн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлээ гэсэн бодлоготой. Тэр бодлого нь одоогийн Трампын засгийн газрын бодлоготой зөрчилдөн. Тэдгээр бүтээгдэхүүний бүгдээр өндөр татвар төлөх болж байна. Мексик улсад татвар тогтооно гэдэг чинь Мексик улсад байгаа хятадын хөрөнгө оруулалттай компаниуд бас дарамт болно. Ийм байдлаар аажим дунд хугацаанд Хятад улсын нүүрсний экспорт буурах хэд хэдэн нөлөөлөл байна. Татварын нөлөөлөл байна. Орос улсын улсын нүүрсний экспорт нэмэгдэж байгаа нөлөөлөл байна. Дотоодын хэрэглээ буурч байгаа хэд хэдэн нөлөөлөл болмоос дунд хугацаанд бол жоохон тааг өдөр зураг харагдаад. Инфляцаас ийм өндөр байгаа цагт Төв банкнаас бодлогын үг одоо чангаруулахаас өөр аргагүй төрчин гэж салбарынхан бас үзэж байна л да. Ер нь одоо 3 дугаар сард бас ээлжид хурлаараа бодлогын үгийн шийдвэрээ гаргана. Яг энэ хурлаараас бодлогын үг өсгөх магадлалаас хэрэг болов. За энэ маань илүү нөгөө экспорттой хамааралтай болж байна. Монгол улсын одоо 16 тэрбум долларын экспортын 45% ангаар нь өрсөв шүү дээ. Өнгөрсөн 23 онд 8.7 тэрбум, 24 онд 8.6 тэрбум доллар зөвхөн ангаар нь. Тэгэхээр энэ нүүрсний орлого маань савлаад байгаа учраас Монгол улсад орж ирэх валютын орлого маань тогтвортой бос болчиход байна. Энэ маань өөрөө одоо Монгол улсаас чамаарахгүй байна, Төв банкнаас чамаарахгүй байна тийм. Тэгэхээр энд юу нөлөөлөд байгаа гэхээр одоо 3 сард бол хэд хэдэн үйл явдлаас энэ тодорхой болох гэж байна тийм. Хятадын 2 их хурл байна. Америкийн нэгдсэн улсын засгийн газрын шинээр засгийн газрын баримтлж байгаа бодлогод байна. Одоогийн удаагаар авчиад байгаа тарифын бодлого цаашаа хэрэг гүнзгийрэх үү, хэрэг үргэлжлэх үү. Одоо нэлээд болгоомжлолтой асуудал бол зөвхөн тариф тогтоосон биш. Сүүлд авсан аргамжил өөрчлөсөн тариф тогтоох шийдвэр байна шүү дээ. Трампын засгийн газрын 32 онд татсан Америкийн нэгдсэн улсын конгрессийн хуулийн дагуу засгийн газарт ирэх болгоод Америкийн нэгдсэн улсын барааны татвар сөрөг татвар тогтоож болзошгүй улсын эсрэг урьдчилж татвар тогтоох тухай. Тэгэхээр ингээ харилцан татвар тогтоох шатлалан өргөжих арга хэмжээ болчихж байгаа. Энэ бол илүү нөгөө өмнө нэг Трампын засгийн газрыг тогтоожсэн худалдааны дан гэдэг шүү дээ. Энэ рүү орох боломжийг засгийн газарт ирэхийг өгсөн. Тэгэхээр энэ бол цаашдаа илүү ялангуяа манай улсын гол зах зээл болж байгаа Хятад улсын экспортын бараа бүтээгдэхүүн нөлөөлөх магадaltaй. Тэнд нөлөөлөд ирэх юм бол Монгол улсын гол нэрийн экспортын түүх эдийн экспорт багасах эрсдэлтэй. Нөгөө талаар энэ дээр нөлөөлж байгаа нэгэн гол зүйл бол удаа дараа би анхааруулсаар ирсэн. Оросын албаны улсын нүүрсний экспортын хүчин чадал нь сайн нэмэгдсэн. Сүүлийн 3 жилийн хугацаанд. Филиппинскийн нүүрсний урхагаас намхан талаараа төмөр замаа тавьчлаа, бомбтой барьчлаа, туршилтын тээврээ хийчлээ.
Одоо энэ оны эхний улирлаас үндсэндээ үйл ажиллагаа жигдэрх гэж байна шүү дээ. Гэтэл эсрэгээрээ манай нүүрсний экспортын буурах мэдээ гарч байна те. Буурч нэгдүгээр сар. Тэгэхээр өнгөрсөн онд Оросын холбооноос хятад улсын зах зээл дээр 94 сая тонн нүүрс нийлүүлсэн байна. Буурсан байна. Одоо тэр шинэ төмөр зам ашиглалтанд ороод буцаад өсөлт рүү явж байна. Тэгэхээр бид нэр Оросын холбооноос нүүрсний экспортоо сая 24 онд бол маш ойрцсон байна те. 80 сая 94 сая тонн. Дид бүтцийн хацрагдлаас болоод бид энэ боломж олсон. Үүнээс хамаарат валютын ханш савлах нөхцөлийг бүрдүүлээд байна.